За та бүхний өдрийн мэнд хэлтгэе. За шинжлэх ухааны зөвлөгч байгаа тийм. Өнгөрсөн 7 хоногийн эмийг одоо би дахиж хэлээд яах вэ? Хамгийн нэг гол болсон үйл явдал бол хоёр хөршийг хөрштэйгээ хатуу хүчлэлтэй автозамаар Монгол улсад анх одоо холбогдлоо. Манай сэтгүүлчдийн ихэнх нь бол хамт явсан учраас энийг олон төмөд нэлээд сайн хөргсөн байхаа. Энэ бол бас түүхэн үйл явдал юм байгаа. Сайн шанд хот холбогдсон. Замын үүд холбогдсон энэ жил. За дээр нь хамрын хийдийн 42 км зам холбогдсноор хамрын хийд маань аялал жуулчлалын нэгэн томоохон төв болох боломж бүрдэж байгаа. Замын үүд дээр бид нэр зөвхөн зам биш. Бусад одоо бүтээн байгуулалтуудтай нэгэн танилцсан. Тэн дотроос би нэг зүйлийг онцлог хэлчихэд бол шингэн төвшийг ачиж буулгах байгууламжийн чадал бол 3 дахин нэмэгдсэн гэснээр яваа яваандаа бол бид нар бензин дизелийн төвшийнхээ 40-50% бараг хахсын нь бол солонгос хятад улсаас хангах юм боловч нөхцөл бол бүрдэж байгаа юм аа. За өнгөрсөн 7 хоногт бид нар бас нэг юм хийх гэж оролдсон зүгээр их сайн болсонгүй. Тэр бол энэ одон орны оргилд ийм зөвхөн одон орны оргилч биш юм л да. Ер нь энэ шинжлэх ухааны байгууллагуудыг жаахан олон нийтэд нээлттэй болгоё. Ялангуяа дунд сургуулийн хүүхдүүд одоо судалгаа, шинжилгээ, шинжлэх ухаанд бас дур сонирхолтой болоход нь бас нэмэр болог гээд нэг ажлыг эхлүүлсэн. Тэр бол одон орны оргил гээд тэр одон орны оргил дээр хүмүүс очдог, хүүхдүүдтэйгээ очдог, магадгүй хажуу талд нь байр сав байгаа учраас хондог, өмждөг, тэгээ шөнд нь одоо од дурнддаг. Ингэснээр одоо шинжлэх ухаан гэдэг бол нэг тийм тусдаа нэг хэдэн хүний нэг битүү байшинд хийдэг ажил биш. Жохон хүүхдүүд ч гэсэн ингээ багаасаа сонирхож яж ийм юм хүсэл тэмүүлэлтэй болдгийг гэсэн юм хийх гэсэн. Тэгээд манай сэтгүүлч нар очсон бол хөлцөл өчиг нэг жаахан хүүтэнд нэг гадаа нэг жаахан юм хараад тэгээд дээр нь сартаа өдөр бол бас хамаагүй од бол сайн харагддаггүй гэдэг олон нөхцөл байдаг юм байна. Тэгтээ яг ихний оролдлого хийлээ. Энэ бол зөвхөн одоо орны тухай ярьж байгаа. Бусад шинжлэх ухааны байгууллагууд ч гэсэн иймэрхүү нээлттэй болох ёстой юм аа. Би бас нэг ганц хоёр гадны улсыг үзсэн. Шинжлэх ухааны байгууллага нь бол ингээл нээлттэй л юм байл. Шилний цаатал дээр процессууд нь явж байгааг наанаас нь ажиглаж байгааг харж байгаа. Ийм юм болох гэсэн юм оролдлого хийсэн байгаа. За дараа дахин сайжруулад хийнэ. За ингээд орон нутгад болж байгаа зарим үйл явдлыг шинжлэх ухаан дээр тавьсан байгаа. Ингээд асуултанд хариулъя. Баярлалаа. Нэг төвд өнөөглөө 4-р өдрөлд 4-р өглөө 2-р өглөө хөдөө яваад чадаагүй. Өнөөглөө нэг 11 төвд ирсэн самлуудыг нীলэн гүйлгэж харлаа. 4 үсэг хасаа хийдсэн гэдэг баах юм бич. Тэгээ 4 үсэг үсгэр нь хассан юм байхгүй шүү дээ. Засгийн газрын тогтоо шийдвэр дээр асуудлаар гарсан юм байхгүй. А манай судлаачдын дунд ирнэ анхын кирилл гэдэг энэ кирилл үсэг орж ирснээс хойш зөв бичих дүрмийнх асуудлаар бас одоо ингэвэл яадаг юм тэгвэл яадаг гэсэн ийм яриа хөөрөө явдаг юм билээ. Тэр яриа хөөрөө бол үрд өмнө явж лээсэн одоо ч гэсэн явж л байгаа тийм асуудал л да. А би одоо энэ дээр хэлчихье. Харин ийм болсын 2013 оны 2 сарын 2-ны өдөр засгийн газрын тогтоол гарсан юм шүү. Ямар асуудлаар вэ гэхээр би тогтоол авахулчлаа энэ. Монгол хэл бичгийн боловсролыг сайжруулах арга хэмжээний тухай гээд одоо өнгөрсөн жилийн биш энэ жилийн 2 сард гарсан юм. Энэ дээр юу гэсэн гэхээр ийм юм хэлсэн. Бага насны хүүхдэд их хэлийг сэтгүүгээр хөгжүүлэх сонирхолтой арга хэлбэрээр зааж үгийн сангийн нөөцийг нэмэгдүүлэх. Энийг бол жишээ нь хэм бол манай боловсрол телевизийн шүүрч аваад нэг Монголдоогээ баатар гаргаад монгол хэлийг яаж хүүхдэд сонирхолтой заах вэ гэдээ эхлүүлсэн шүү дээ. Энэ жишээ ажил явж байгаа. Хоёрт нь болохоор ерөнхий боловсрол сургууль төгсөгч, ихтэй сургууль коллеж дэсгчдээс монгол хэл бичгийн хичээлээр шалгалт авчих журмыг тогтоож 13-14 оны хичээлийн жилээс эхэлж мөрдүүлэх хэрэгтэй. Энэ жилээс эхлэн мөрдөх хэрэгтэй. Манай энэ хэл байхгүй болчиход шүү дээ. Тэгээ нэг баахан гадаад ирсэн нөхдүүд нэг үг бичихээр бичиж чаддаггүй. Тэгэхээр энэ бол засгийн газрын бодлогын асуудал. Энэ дээр бол бид нар бол тогтоол гаргасан. Гуравт нь болохоор ингэсэн. Монгол кирилл бичгийн үсгийн дүрмийг журмалсан тол бичгийг шинчлэн боловсруулад бүх нийтэд дагаж мөрдүүлэх үсгийн дүрмийн алдаа засах програмыг боловсруулж хэрэглэн нэвтрүүлэх гэсэн. Одоо та нарыг ингэдэг нэг үг бичих гээд нэг ном барьдаа хэний номыг барих вэ? Би асуучих юм. Түмэн
янзын ном болсон. Алтан үеийн ном, мөнгө төрийн ном, дорчийн ном, дулмагийн зүг бичдэг юм тийм байхгүй шүү дээ. Тийм учраас би Монгол хэлний эрдэмтэд зөвлөөд наадхын нэг болгохгүй. Та нар хавцсан дотор нэрээ бичүүлж болно. Тэр гадна талд нэг хүний нэр байхгүй. Одоо ингэж олон төмнөг үүмэлдгээ бойл. Аа хэлний маргаан бол шинж тухайн асуудал тустай ярь дэр нэг. Эрвэ хээ гин юу, эрви хий гин юу тэрл таны асуудал. Бид нарт ингэж бичнэ гэдгийг хэлээд үг. Ойлгож байна. Ийм байдлаар энийг Монгол кирилл бичгийн үсгийн дүрмийг журмалсан тол бичгийг шинжилэн боловсруулж бүхний тэр дагаж мөрдүүлэх. Тэ манай эрдэмтэд ажиллаж байгаа. Цаадуулч ойлголцсон. Одоо ийм ганц том номтой болох гэж байна. Тэн дээр 40 гэдэн мянган үгийг ингээд яг ингэж бичнэ. Монгол бичгээр ингэж бичнэ. Цивилгоон тайлбар тол шиг тайлбар нь бол ийм бай. Ингээд нэг номтой болъё гэж. Бусад ус тэгдэг гинэ герман гэхэд нэг юм асангуутан завайж нөгөө тэр нөгөө тол аваад харъя гэдэг ингэж шаарддаг. Ийм л юм байх хэвчтэй шээ. Энэ бол тэл ард иргэд бид нар ингээд тэгж бичих юм ингэж бичих юм маргаад гэдэг юм биш шээ. А эрдэмтэд маргана үү? А тэгтээ иргэдтэй бол ойлгомжтой ингэж биччихэ гэдгийг хэлчих. Тэг маргана ярьж лээ. Ингэхгүйгээс болоод энэ бас бизнес юм байлээ. Нэг хүний тол бич гаргацдаг. Тэгээд энэ манай засгийн газрын шүүхтөгчдийн тогтоолоор яасан гэхэлэр яхаараа энэ засгийн газар Монгол хэрэл бичгийн үсгийн дүрмийг журмалсан тол бич гаргах гэж идэг. Энэ чинь дураараа байж ах хэвээр. Би бизнесээ хийж ах хэвээр нэг нөхөр өгцөн. Тэгтээ манайх ялцсан юм л да. Би бас тэгээд сайн байна гэсэн. Дараа нь юм гэсэн. Төрийн албаны ажлын байр албан тушаалын тодорхойлолт нь Монгол хэл бичгийн мэдлэгийн төвшин харгалзах ур чадварын шаардлагыг нэмж тусахыг төсвийн шууд захирагчнарт үүрэг болгосон. Төрийн албанд орох гэж байгаа бол чи өөрөө Монгол хэл бичгийн мэдлэгийн төвшин дээшлүүлээ. Ийм биш. Энэ дотор сонин хэвлэл мэдээллийн хэрэгслийн бүх нийтлэл мэдээ нэвтрүүлэг зар сурталчлагыг Монгол хэрэл бичгийн үсгийн дүрмийн шаардлагыг хангасан. Утга зохиолын хэлний хэмжээнд бүр нийцсэн байх шалгуурыг хангаж олон нийтэд хүргэж иргэдийн Монгол бичгийн хэл бичгийн мэдлэгийг дээшлүүлэх их хэлээрээ зөв оногчтой ярих. Бичих чадварыг сайжруулахад нөлөөлөх хүчин зүйл болгож ажиллахыг тухайн байгууллага удирдлага хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнууд зөвлөсвэ. За хот суурин газар төрийн болон хувийн хэвшлийн бүх байгууллагын хаяг зар сурталчилгааг Монгол кирилл бичгээр бичиж байхыг бүх шатны засаг даргаас дүүр болгосгүй гэж. Тэгэхээр энэ бол одоо байгаа хүрээндээ юмнуудаа ингэ цэгцлээд явуя гэсэн ийм тогтоолыг 2 сарын 2-нд гаргасан юм аа. Алтайчин бол өстө манайх өргөн барьсан шүү дээ. Засгийн газар. Ягаад гэхэлэр зэрэг ер нь энэ нэг валютын хомсдлын интерт нөлөөлдөг нэг гол юм нь бол алт байдаг юм байна. Бусад улсуудын туршлагыг үзэхээр бол алтны нөөц ихтэй байдаг юм байна. Тэгэхээр хэдүүлээ байгаль орчноо зөв зохистой ашиглаад нөхөн сэргээлтэд зөв хийж чадхуцаар бол алтны олборлолтыг хаагаад байх нь хэрэггүй юм байна гэж үзэж энэ алт олборлолтыг ил тод болгох тухай гэсэн. Ер нь тэгээд энэ алтны тушаалтан дээр өндөр татвар матвар тавьснаас болоод алт маань Монголын нутгаас гарч байгаа мөртлөө гадагшаагаа яваад өөр улсын валютын нөөц болж хүрээд байгаа. Тэгэхээр энэ дээр л ийм бодлого явуулвал яасан гэж энэ хуулийг засгийн газрын өргөн барьсан. Энэ хууль батлагдах байх гэж бодож байна. Мэдээж эргэлзээ тэнглэлзээтэй асуудлууд байвал ярьсаар байгаа л тэгэл ойлголцох байлгүй. Буруу өрүүлтэй машин гээд бид нар дээр ийм асуудал ирээгүй. Бид нар одоохондоо энийг дэмжихгүй л дээ. Яваа явандаа яг юм цэгцрээд хүмүүсийн хамжиргаа боломж нөхцөлөнд бүрдээд ирүүл тэгээд тэр асуудлыг ярьна үз. Нийслэл бас нэг хэзээ үйлэн одныг тийм асуугаа тэгээд чимэг болчихлээ шүү дээ. Энэ хуулийн төслийг анх засгийн газар санаачлагтай чинийг ярьсан. Одоо ийм шүү дээ. Одоо ингээд алтыг олборлох юм бол нэмэгдсэн өртгийн албан татвар гээд 5% ав. Нөөтвшээ. Амнат гэдэг нэг нь ашигт малтмын нөөц ашигласны төлбөр. Ашигт малтмын нөөц ашигласны төлбөрийг юунаас авдгийг гэхэлэр нийт борлуулсан үнийн дүнгийн 5% татвар болгож авдаг юм. Нэмэх нь алтны үнэ нь өндөр байвал өсөн нэмэгдэх ашигт малтмын нөөц ашигласны төлбөр төлнө. Тэгээ бид нар ингээд нэлийг олон татвар тавьдсан чинь алт олборлогдож гинүү харьцангуй бага болсон. Олборсон жахаа алтаа яаж нүүж юм. Тэгэхээр энэ хил тод болгох тухай хууль гэдэг нь энэ татварыг багасгаад 5-ыг 2.5 болгоё гэсэн юм л хууль юм шүү дээ. Татвар 2.5 болгочихор одоо төлдөг татвар багтаа юм чинь банкнда тушаагаад байх юм байна гэж ингэж үзэж байгаа. Энийг нөгөө талаасаа юу гэж асуусан гэхээр тэгэхээр оюуд толгой яах вэ? Одоо оюуд толгой чинь бол зис гаргана алт гаргана шүү дээ. Тэгэхээр энэ их алт гаргаж байгаа нөхрийн татварыг та нар
хамдруулж байгаа мó гэж асууж байгаа. Бид нар тийм байхгүй. Оюуд толгой бол засгийн газартаа тусдаа хөрөнгө оруулалтын хөлтэй. Тэр хөлн дээрээ 5 гэдгээр явж байгаа. Тэрнийгээ төл. А хэрвээ оюуд толгой бид нар наадхи чи 2.5 болгомоор байна гэвэл тэгвэл бүх алтаа Монгол банкнд түшээ. Юу хочон ойлгож чинь үү? Тэгэхээр монголчууд эсвэл үн татвар аваад алтаа гадагшаа гаргах юм уу эсвэл татвараа багасгаад алтаа Монгол банкнд өгүүлдэг болгох юм уу гэдэг сонголтын дээр л явж байна. Энийхээ эдийн засгийн өөр ашиг нь харах юм бол алтнаас татвар аваад гадагшаа гаргасан дөрвөл алтнаас бага татвар аваад Монголд байлгах нь манай валютын өс улс орны хөгжилд хэрэгтэй юм гэсэн юм төгөлд гарчих. Ийм л агуулга. За зам дээр бол одоо бид нэр хоёр асуудал дээр онцгой анхаарал тавь. Нэгдүгээр бол замын чанар. Одоо байгаа манай хуулиар бол ийм байлаа. Зарим нь 1 жил, зарим нь 3 жилийн баталгаатай явж байгаа. Энийг бид нэр цаашаа шинэ оны зам дээр, одоо шинээр барих зам дээр боловсронго болгоноо. Өөрөөр хэлбэл баталгаа хугацаагаа ихсгэх юм бол жишээ 3 жил, 5 жилийн хугацаатай барих юм бол яхаа юугаа нэмэх юм бэлээ. Нөгөө барьж байгаа мөнгө одоо 1 км замын чинь 530 орчим сая төгрөгөөр босгож байгаа шүү дээ. Тэгэхээр энийг цаашаага 5 жилийн хугацаатай баталгаатай болгоно гэвэл энэ мөнгөө яг нэмэгдүүлэх нь асуудал байгаа. Аа хоёр талдаа л байгаа юм нь яг бидний өгж байгаа мөнгө нь арай бага байгаа учраас чандрын асуудал гэдэг нь жил 3 жилийн хугацааны асуудал яриад байгаа. Мөнгө нэмчихвэл цааш яв. Хоёрдугаар нь арчлалтын асуудал байгаа. Одоо яг таны асууж байгаа шиг одоо тэр нүг арай хийж тавьж авсан замаар мэн том даацын машин явал дугуй хагарангууд нь данхраадаал данхраад яв үлээ данхраад нь доошгоо газар замаа цөмөлж ороод ингэчдэг. Тэгэхээр энэ дээр одоо засгийн газар дээр өнгөсөн 7 өдөрт бид нэр ганц их сайд ямар үүрэг өгсөн гэхээр наадхаараа том даацын машин явдаггүй байх тэр аргыг ол гэсэн. Тэгэхээр хил 50 ч гин үе яан ч гин олон л юм ярьж байгаа. Одоо ямар ч хэсэн дээр нэг тэгэхгүй бол одоо 1000 зам тавиад нэмэр байхгүй. Өшөөний асуудал бол зам арчлалтын компаниудыгаа зөв ажилуулах явдал. Одоо та нар одоо тэр гоё зам дээр давхиж яхад утлын машинээс юу чулуу ирээд арын машинд цогч байгаа. Яагаад хар зам дээр чулуу байгаа гэхэд нөгөө хар зам руу ордог хэсэг байна шүү дээ. Нөгөө шорон замаас ордог хэсэг. Тэр чинь бол их богнохын хийчихэд байгаа байхгүй. Тэнгүү тэндээс орж иж байгаа машин чулуу тээж орж ирээл хар зам дээрээ сайхан эргүүлээл арынхаа машинд нь шидээл ингээл. Тэгэхээр энэ зам арчлалтын асуудал дээр бол бид нар онцгой анхаарал тавина. Энэ үйл өвөл байх одооноос эхлээд замуудыг арчлах асуудлыг хийнэ. Чингисийг одоо харин би сайн ойлгохгүй л байна одоо. Тэл одоо зарим хүмүүс хэдүүлээ хамтран ойлгохгүй шүү дээ. Би ч мэдэхгүй. Яагаад ч тэгчихэж байгаа юм болж чагаа болохгүй юм. Хөл мөлөл үзэх хэрэгтэй л да. Тэгээ яри. Эспентлес нэг асуулт байна л да. 2014 оны төсөв батлагдлаад Сүүр засгийн газарт долларын хан шиг 1384 төгрөнд барих уулуурхаан бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх асуудал тусагдсан. Тэгэхээр он гарснаар ийм боломжуудыг хэрэгжүүлэхэд засгийн газар яаж ажиллах вэ? Нэгдүгээрт, хоёрдугаарт таны ажлын өрөнд ба төлөвлөгөөн дээр 11-р сард олуулах хуулийг батлах тухай тийм заалт байсан л да. Тэгэхээр энэ олуулах хуулийг хизээ батлах вэ? Хизээ хилцэж эхлэх вэ? Ер нь энэ хуулиар гэртээ одоо хүүхдэд харж байгаа хоёр нас хүртэл харж байгаа ээжүүдэд олох юм мөнгөний нэтгэмжийн асуудал 2014 онд хэрэгжих юм уу? Төсөв төрн суусан байгаа юу? За. Долларын хан шиг ингээд бид нар одоо өнөөдөр 1700 гарчлаа ёстой. Өндөр бол одоо яах вэ гэдэг ингэж байгаа. Тэгэхээр энэ 14 оныхаа энэ Монгол гэдэг айлын ажил үйлчлэгээ ямар юм байх ингээд төсөл хэтийн төлөө аваад үзэх юм бол манай эдийн засгийн яам бол энэнийг бол тодорхой хэмжээ бууруулах тэр боломж төсөл бүрднэ. Тийм учраас бид нар 1380 гэдэг тоон дээр энийг тавьж байгаамаа гэж ингэж баталж нотолж илэрхийлсэн байгаа. Тийм учраас бид эдийн засгийн яамыгаа одоо харин тэр арга хэмжээнүүдэд аваач гэж. Зүгээр энэний хан шиг буулга биш тэр арга хэмжээнүүдэд аваач. Тэр арга хэмжээнүүдэд авах юм бол ухаандаа энэ хан шиг бууралтанд бол нөлөөлөх юмаа гэж ингэж тооцоолсон байгаа. Олуулах хуулийн санхүүжилтийн асуудал эрэгчлийн төсөв дотор бол суугаагүй байгаа. Олуулах хуулийн дээр зарим асуудлыг бид нар бол ярьж байгаа эцслэн одоо өргөж бариагүй байгаа. Жиг дотоодын нийт бүтээгдэхүүний 60% байхаар засгийн газараас оруулж ирсэн ч дэмжлэг аваагүй. Хуучнаараа боёо 40% да барихаар үлдсэн. Энэ нь бол томоохон бүтээн байгуулалтын ажил хийхэд бол чөтөр тушаа болно гэж үзээд байгаа. Энэ хэр бодиттой юм бэ? Тэгэд ирэх жил манай улс Монгол улс хичнээн төрний зээл авах боломж үлдэж байгаа бай. Ер нь бол одоо юу штэ хэдүүлээ нэг 5 тэрбум Америк долларын зээл авах гэснээс бонд басах гэснээс 1.5 басах чад. Ер нь ийм юм байлаа.
Буучин нэг Монгол улсын нийт одоо гаднаас авсан зээлийг үзэх юм бол өнөөдрийн байдлаар бидний гадагшаага төлөх зээлийн хэмжээ бол 2 тэрбум Америк долларын үлдэгдэлтэй. Гэдэг нь 90 оноос хойш авсан зээлүүдийн нийлбэр нь үлдэгдэл нь бол 2 тэрбум Америк доллар. Тэгээд тэрэн дээр сая өмнөх засгийн газрын үед нэг 600 орчим тэрбум төгрөгийн нэг хөгжлийн банкны бонд байна. Тэгээд 1.5 байгаа. Ингээл энэ дөрөв шүү дээ манай зээл гэдэг нь. Манай авчиад байгаа зээл. Тэгэхээр одоо энийг одоо би танд ч гэсэн ойлголцох хэрэгтэй. 3.5 тэрбум бонд төгрөг юу долларын бондыг бид одоо босгох учиртай шүү дээ. Их хурлаас өгсөн батлуулсан хуулиар. Тэрнийг босгох гэхээр нөгөө дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх өрийн хэмжээ гэдэг нь энэ дээр нэмэгдээд илүү болчихлоо байгаа байхгүй. Тийм учраас засгийн газар бид нар одоо 14 онд өшөө илүү бүтээн байгуулалт хиймээр байна. Нөгөө хэдэн аймаг хэвийг холбогчмаар байх юм. Үйлдвэрлэл үйлчлэгээ дэмжчихмээр байх юм. Цахилгаан станцуудыг хөдөлгчмээр байх юм. Тийм учраас энэ өрийн хэмжээ яахан нэмэгдүүлээд өгөөч гэсэн. Тэгэхээр би зарим хүмүүсийн болгоомжилж байгааг ойлгож байгаа. Өрийн хэмжээг их нэмэгдүүлж хэрэггүй. Би ч бас тийм байс үүтэй. Тэгэхдээ нэг 60% сэтрүүлнэ гэдэг бол хэрэггүй. Харин яг 40-50 60 бол айлт бол байх зүйл шүү дээ. Дараа нь төлчих болох юма гэж үзэж байгаа учраас нэмэгдүүлчих гээд байгаа. А энийг нэмэгдүүлэхгүй бол энэ зээлийн хэмжээг нэмэгдүүлэхгүй бол бидний том бүтээн байгуулалтууд энэ жилийн хийсэн шиг тийм хурдтай бүтээн байгуулалт бол үндсэндээ бол алга болох юм байна. Тэгэхээр зарим хүмүүс бол бас бүтээн байгуулалт хийхгүй байх сонирхлын давамгайлж наана их тийм материйн үлэм сунгаж өрмөө хэцүүдлээ гэж ярьж байгаа боловч өгтөө бас энэ их бүтээн байгуулалт яваад байвал ер нь алуулж мэдэх юм байна гэсэн нэг 2-1 хүн байх шиг байлаа. Өөнийг шулуухан хийж нэлцэхнадах юм байхгүй шүү дээ. Ер нь тий одоо жишээлх юм бол босч байгаа бүтээн байгуулалтаас эцсийг хэн очих юм? Сайн шандыг холбосон, замын өөдийг холбосноос хэн очих юм? Монголчууд бүгдэрэг л очиж шүү дээ. Замын өөд бол замын өөдийн тэр нөгөө чихэлддэг байсан юм тэр юм чи өргөсгснээс хэн очих юм? Монгол улс, Монголын иргэд тэр чигтээ хожно. Төвөө чирэдлгүүгээр ачаавраага оруулдаг болно, гардаг болно, ордог болно, урсгал нэмэгдэнэ, айл өрхийн амжиргаан нэмэр бол нийтийн хэсэг өснө. Бид нар тийм л юм нэтэл явьж байгаа шүү дээ. Одоо харин сайн над мессеж иржээлээ. Ирэх 7 өнөөс эхлүүлээд нөгөө нэг бидний очисон нөгөө том хөрөнгө гаргаа хийцсэн юм шиг зогсоодсан байна шүү дээ. Манай хүн сурталтангууд тэрнийг гийгүүлж ирэх 7 өнөрт нээх юм гинэ. Би одоо хэвлэхнийг явуулъя гэж бодчих. Яг очиод том машин орж ирж байгаа гарч байгааг нэг харуулаад байгаа. Нэг асуулт. Тэгэхээр одоогоос 2 жилийн өмнө засгийн газар Лондонгийн хөрөнгө мэрэгчтэй хамтран ажиллах ажлын мастер гэрээ байгуулсан. 14 сая долларын гэрээ байсан юм. Одоо энэ гэрээний үр дүн ямар байгаа вэ гэдэг дээр та ер нь анхаарал хандуулж байгаа юу? Та бол очиж нэг цанц өгчсэн шиг санагдаад байна. За цанц өгөх хэрэгт орцсон байна. Ер нь бол өмнөх засгийн газар үед бич байсан энийг зөв зөвтэй ер нь нэг хөрөнгө мэрэгчээ айтайхан болгох чи нэг олон улсын зинданых болгох чи юм. Яг л манай компаниуд хөрөнгө бирж дээр гараад хувьцааг арилжиж болохгүй гэж тийм ээ. А гадныхын ягаад манай хувьцааг авч болохгүй гэж гэдэг ийм юмар батуул цайдын үед бол хийгдсэн ажил мөн л дээ их зөв зүйт хийсэн. А яг бид нар нөгөө мөнгө төгрөггүй учраас нөгөө айлэр Лондонгийн хөрөнгө биржээр юм хийхдээ арилжааны магны зээл аваад өгцөн баг. Тэрнийг хараахан төлж дуусахгүй яваа. Одоо цаашдаа Лондонгийн хөрөнгө бирж юу гэж байгаа вэ гэхээр болохгүй бол яг та нар эхлээд өрөө төлчих, өрөө төлсний дараа бид нар бас зарим хувийч авч болно шүү дээ. Монголын хөрөнгө биржийн тодорхой хувь нь Лондонгийн хөрөнгө бирж бас эзэмшиж болно шүү дээ гэж байгаа. Бид нар ч бас буруу биш гэдэг. Тэгэхээр наан нэг арилжааны банкны зээлийг дуусгах асуудал байгаа. Түүнээс биш энэ буруу зөрүү хийгдсэн юм байна. Одоо ер нь хөрөнгөний зах зээл одоо идэвхжлээ гэхэд манайх олон улсын хэмжээнд олон улсын зах зээлд шууд одоо ажиллана гэж яриад ирсэн шүү дээ. Тэр асуудал нь ер нь бэлэн бол. Арай болоогүй. Тэгтээ ингэсэн. Их хурлаар хууль нь батлагдчихсан. Нэг сарын нэгний өдрөөс эхлээд бүх юм нь ажиллаж эхэлнэ. Тэр хүртэл зурм зааврууд нь бол бэлтгэгдэж байгаа. Ер нь нэг сарын нэгнээс эхлээд манайх бол боломжтой ажиллах. Ажиллах боломж бол бүрдсэн. Бас нэлээ их хүндтэй тийм одоо сүлжээ тоног төхөөрөмжөд авчирсан өрлөөсөн шүү дээ. Үрийн асуудалтай холбоод асуухад 1.5 тэрбум Америк долларын одоо Чингис бондыг оруулж ирээд
удамж төсөл авц зам за тэгээд бас онгоц авч өг мяд компанид онгоц авч өглөө одоо энэ цагдаа нарт бас нэг торгуулийн захим төхөөрөмж авч өгнө гэд ер нь жоохон бас ингээд яг нөө төлөвлөсөн төсөллүүдтэй яг зарцуулахгүй байгаа байдал гарч байгаа юм шүү. Аа тэгээд энэ үлдэгдэл нь яг хэд байгаа юм болоо Монгол банкнд яаж байршиж байгаа тэгээд үлдэгдлээрээ одоо ямар төслүүдийг санхүүжүүлэх юм бол энэ дэлтэр та мэдээлэл өгөөч. Удамж төсөл одоо өнгөрсөн 7 өнөخت нөгөө их хурл дээр хийсэн мэдээллийг та нар харуул. Одоо маш их тийм амжилттай болсон. Одоо бидэрт нэг ийм буруу ойлголт байна. Зам руу хийсэн мөнгө бүтэж ирдэг үү гэж ойлгоод байна. Ирдэг. Ирэхдээ хинд ирдэг үү? Хэрэглэгчд очдог. Одоо бид надад энгийн хэлэхэд өргөө гинүү театрын урд талын уулзвэрийг сайжруулснаар нэг машин нэг явах хурд бол 10 секундаар ихсэж байна. Одоо л 10 секундаар богинох юм болж байна. Тэгээ бодох чинь тэр өөрө тэр уулзвэрийг зассан мөнгнөөс хамаагүй их мөнгийг нэг жилийн дотор хэмнэж байгаа юм хинт хэрэглэгчд 1000 тонн бензиний хэмнэлт гарч байгаа шүү. 1000 тонн бензиний чинь засаг авахгүй шүү. Тэр уулзвараар өнгөрч байгаа 33 сая машин нэг давхардсан доогоор 33 сая машины эзэн таанарл 1000 тонн бензиний мөнгөнд карманд нөлтөн шүү. Тэр агуулгаараа энэ бол бүгдээрээ сая одоо жишээлх юм бол хэдүүлээ замын үд явлаа харья. Би жолоочоос асуусан хэдэн цаг явж очиж чинь 6 цаг. 700 км зам 6 цаг давхад очилж шв. Хичнээн хэмжээний мөнгө, төгрөг, цаг, хугацаа хөлсгөж хинж байгаа. Тэгэхээр энэ зам гэдэг юм чинь дам агуулгатай том байдлаар энэ эдийн засгийн ашиг өгдөг юм а шууд өгдөг. Тэр цагдаагийн юмыг бол ингэ хэдүүлээ хэзүүлээ. 29 тав дахь өдөр байна. 29-ний тав дахь өдрийн өглөө Улаанбаатар хотын 400 цагдаа байдгийн байна. Замын цагдаа. 400 замын цагдаад хоёр юм өгнө. Хоёр юм карманд мэйж өгнө. Нэг нь бол уншигч. Нөгөөх нь бол хевлэгч, принтер. Хоёр жижиг. Энэ оны 12 сарын 1-ний өдрөөс эхлээд замын цагдаа хүмүүсээс бэлэн мөнгө авч торгохо болно. Торгуулыг бэлэн мөнгө авах болно. Тэс торгодог юм хэвээрээ. Тэгээ яах вэ гэхээр за дорж хүрээд ирэв. Зөрчил гаргасан. Нэгдүгээрт хурууны хээгээ тавьж болно. Тэр үншигч эсвэл жолооны үнэлгээ уншиулж болно. Эсвэл иргэний үнэлгээ уншиулж болно. Гурван юм уншиул. Аль нэг нь уншиул. Тэнгүүт нь чаг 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 гэдэг одоо нэг юу нэгэн хэвлээд тийм зөрчил гаргастэй дээ. Та тэгээд төдөө хоногийн дотор наа төлбөрөө төлөөрөө. Төлөхгүй бол төлбөр чинь бол дааж давшгүй болно шүү. Гэл хэлж. Болоо. Ийм юмны нээлтийг 29-ний өглөө хэдүүл хамтраад хийчих. Йоо, энэний мөнгө, хөө энэний мөнгө бонд мөнгө биш. Алтай гэдэг нэг 54 төгрөгийн нэртэй явж байгаа шнь хөтөд. Та нар тэр би тэгж байгаа нэг сайхан тайлгнаа яг 54-ыг юу юун зарц. Энэ 54-аас гарч байгаа шүү. Аа төсвийн мөнгө шүү. Хятад ард улсад альчилж явах үед бид бас төмөр замаар дамжуулаад, авто замаар дамжуулаад транзит тээвэр хийхэд хоёр талууд бас ярилцсан язгийн газрын хоорондын комисс гэж байна. Энэ ажил өөр нь ямар явдал дээр бол бүгд нарын хятад ард улс олон улсын стандарт буюу нарийн цараг гэсэн зүйлийг дүлхүү сануулад гэсэн. Тэгэхээр энэ дээр төмөр зам зам тээврийн сайд өөр нь ямар хуу ажил хийгдэж байгаа. Дээрээс нь сүүлийн үед эрчим хүчний үнэ нэмэгдлээ, дээрээс нь дулааны суур өн гэж авдаг болсон. Одоо усны суур өн гэдэг зүйл авах тухай яригдаж эхэлж байгаа. Тэгэхээр зэрэг иргэдийн халаас руу хит их ингэж орж байгаа цалин тэтгэвэр тэтгэмж нь нэгдэг байгаа өнөөд хэр зохистой байх юм бэ гэдэг дээр тэгээд дээрэс нь эрчим хүчний хязгаарлалт бол өмнөх жилүүдийг бодвол харьцангуй их байгаа. Мэдээж нөөц хязгаарлагдмал нөөцтэй байгаа учраас асуудал байгаа их. Гэхдээ хитрхийн их юм тасалдал хийгдэж байгаа үед дахиад эрчим хүчний үнийн мэдцсэн үед усны үнэн дээр суур үн тооцно гэдэг юм ер нь зохистой бодлого ээ гэдэг дээр барьсан. Тэгэж дээрэс нь эрүүл мэндийн салбарт хариуцлагагүй үйл ажиллагаа их байна гэдэг мэдээллийг бас хэвлэл мэдээлэлээр сонсож байгаа. 3 дугаар зүрхтэр л ихэд 7 хоног дараалаад 3-7 хоног дараалаад нэг их 3 их бас асуудалд орсон, амь нас нь эрсдсэн ийм асуудлууд яригдаад байна. Тэгэхээр засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах асуудал яах юм бол улс сайдыг элчин сайдаар явуулаад бүтцэд өөрчлөлт орох гэж байна гэсэн ийм яриа бас гадуур гараад эхэлсэн байна л да. Энэ дээр тайлбарлахгүй.
Тэгээ амар жаргал гишүүний тухайд бүлэг дээр таас ярилцаад ер нь бол гишүүнээр нь гишүүнээс чөлөөлөхөөс нь бол татгалзаж байгаа гэсэн байр суурийг намын бүлэг хэлсэн. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд та өмнөх одоо 30 минут дээр бол би тодорхой сайн мэдээлэлгүй байна, надтай уулзаагүй байна гэсэн. Тэгэхээр одоо ер нь уулзсан байгаа юу асуудал яах юм бол түүнд ямар нэгэн амлалт өгвөө гэдэг ийм асуудлаас таамаг төдий яваад байна. Энэ дээр ч гэсэн та тодорхой байр суурь илэрхийлээч. Тэгээ сайд төгсгөлт нь минут дууссан мөн асуулт асуучих. Нисэгт баригдаж байгаа орон сууцны метр квадратын үнийг гэрээн дээр ямар байдлаар тусгасан юм? 50,000 төгрөгөөр иргэдийн хувьд одоо цахиалга авах юм уу? 1,350 сая 300 байна. Одоо бас үйл ажиллагаа нь хэр явагдаж байна гэдэг төсөлт нь. Улсын зам ашиглалтанд орцсон. Оростой бол жишээлбэл манайх машин ингээд нефт явчдаг хилцээрт юм байлаа. За хятад улстай энэ ажил өргөжлөөд явж байгаа. Цэргийн асуудлыг засгийн газар шийдэж улсын хөрөлд оруулах учиртай. А энэ нэг дулаан цахилгаан усан дээр суур хураамж гэдэг юм бий болоод байгаа. Би тэгээд я энэ мэднгээс ярьсан. Яагаад та нар ийм юм бий болох шаардлагатай гэсэн. Тэгэхээр одоо та нар бодтоо халуун усыг танаах хэрэгэлсэн ч танаа карантины цаатал дээр ирээ зогсож байгаа байхгүй ба. Халуун ус хүлээгээд хэрэглэхгүй болохоор чи хөрнөөд. Тэгээд нөгөө нөхдөд чи халаагаал таны усанд орох нэг хүлээгээд байгаа юм л дээ. Тэгээд тэд нар тийм санаа хэлж байгаа. Энэ бүх юмнэр ийм байна. Бид нар зүгээр л ингэ зөв ойлголцох хэрэгтэй байл. Тэгэхээр хэрэгэлсэн хэрэглээгүй би нэг юм төлөх юм байна. А дараа нь тэр нь багалдаа манад бол хамаагүй ба. Бусад газар хөндөр байдаг. А тэгээд хэрэгэлсэн хэмжээгээр нэмэд нэмэд билдэг. Ийм л схемээр орж байгаа. Энэ нь бол нэг тийм дарамт шахалт болохгүйгээр юм байна. Тэр цахилгаан дээр ч гэсэн нэг яриа гараагүй шүү дээ. Ягаад гэвэл суур хураамж гэдэг 150 кВт цагийг бол 100 кВт 150 кВт цаг хүртэл бол хуучин ханшаараа мөнгө төлнө. А илүү хэрэглвэл илүү төлнө. Зах зээлийн шударгал зарчим шүү. Тэрнийг одоо би яадаг вэ гэхгүйгээр за би бусаад гэрлэн унтраацсан дээр юм биш. Би плитгэ унтраацсан дээр юм байна шдэг. Хөө хэдүүлээ. Нэрээ өнөөдөр ерөнхий сайдын 30 минутын дээр хэвлэгэнд нэг юм ойлгосон. Заримдаа нэг тим имийг яах олон нийтэд хөргилт. Одоо би 20 жилийн өмнө Японд очиход тэр айл тийм л байсан. Парта мөртлөө залгадггүй. Чи одоо хөлдлөөчтэй танаа зочин залгаач ихээр мөнгө ах гарддаг байхгүй. Тэр зочин хөлдөх бол хамаагүй мөнгө ах гаргаж болохгүй. Аа, цахилгааных нь нөгөө нэг ийм цахилгаан нь болохоор ингээ одоо манайхын утасны нөгөө нэг ийм урдчилсан төлбөрт карт шүү дээ. Би 20 жилийн өмнө Японд тэр айл бол урдчилсан төлбөрт карттай байхгүй. Би өөр сонирхоод үзсэн юм чи. Яат их хэрэггүй энийг худалдаж авал ингээл тэгээ цахилгааны хэрэг. Тэгээ дуусгаар яа дээ. Дуусгаар худалдаж авахгүй чи. Аа ямар мунд. Тэгээ халуусанд орох гэсэн миний уртлын нөхөр халуусаа орчоод нүг ингээд баана татцсан. Халуус нь гоочдсон. Доош орцсон. Тэгээ дахиад би орох гэсэн чинь одоо яна манай халуус байхгүй гэсэн. Тэгээ үгүй энэ чи карантин онголгол халуус гоочд юм байгаас их. Үгүй тэгдэггүй шүү дээ. Манай энд чинь бол хүүт ус ирдэг. Тэгээ манайх энэ нэг юм шкаф шиг минь халааж агаад ордог. Бүх юм ийм шүү. Тэгэхээр хэдүүлээ юу хиймээр байна гэхлээр мэтэж бид ард түмний төлөө ах баймжгаа дээшлүүлээ. А хүний хэрглэж байгаа хэрэглээг нь нэг жахан зүб болгомоор байна шүү дээ. Химнэмэр байна шүү дээ. Намаг ил тэр цагаан бодын оронд өөр юм лээ. Гурил идэхсэн гэнэ баа. Үгүй яах вэ дээ чи. Цагаан бодын байхгүй бол би бол гурил идэчихин дээ. Яагаад ингэж хитрхээ тийм тансаг үрлэг нь ийм юм ингээд өөгшүүлээд юм болох. Юм бит юм идэхгүйгээр өсөж үх гэж хэлэв л шүү дээ. Уу гэхдээ ингээ байгаа юм дотроос зохицуулдаг ийг л идчих чинь. Нормал л юм аахгүй. Манай 10 гурил гэж галзуу гурил байна. Одоо та нар намайг одоо бүр гурилаа болоод 10 гурил идэхгүйлээ цаадах чинь гэж хэлэв. Би тэгээ хитрүүлээд хэлтий. Би зүгээр л ингээ олон сонголт байна ингээ ингээ хэлдэг. Хитрүүлээ нэг хамтраад энэ хүмүүсийн нийгмийн сэтгэл зүй бас яхаа өөрчлөлмөр байгаа маа. Би таны энэ устай холбоотой хэлж байгаа. Тэр нормал нэ таны ус карантин цаана ирсэн халуусан дорог бол нэг 50,000 төгрөг төлчих л үст. Ер нь яг яс ярил одоо цахилгаан дулаан усан төлж байгаа мөнгө гар утсныхаа мөнгөтэй жишээд үзээрэй. Гэхдээ ойднууд алах гэж ялээ. Нөгөө нэг 70,000 гэж 70,000 бүр гайхгүй яхаараа над 60 хэдэн мессеж ирдэг үлээ гэсэн чи. 70,000 гэх мессеж уулз. Хайр мөнгө штий. Гэхдээ тэгчихэд ус гингөт чи яст усныхаа нэг нэмээд үцээрэй гэдэг юм. Тийм юм байхгүй. Энэ бол ямар нэг юм нөө нэмжээр агуулга бол байхгүй. А хэдүүлээ юмыг зөв зохистой хэрэглэх тухайл асуудал байгаамаа. Энэ дээр нийгэм даяараас хаха ойлголцол бий болгоё.
Би бол тэгж л урайлмаар байна. Болохгүй байгаа юм ийм бол засыг тэгж нэг өгшүүлэхгүй ш. Тэгтээ нэг жахаан сэтгэлгээний өөрчлөлт хиймээр байна. Зэрүүл мэндийн салбар бол яг л тэгээ ингээл муу утуу зайдыг мэн баг элчингээр явуулсан байлээ ш. Тэгэхээр энэ би бас сүултээ хэрэгжилж ирсэн. Ер нь эрүүл мэндийн салбар дээр асуудал байх нь байгаа бах. Тэгтээ тэрнийг өсгөж бичээд байгаа. Тэгэд элчин сайдэр явуулаад байгаа бол нэг л өөр юм явж байна да. За. Амар жагтал бол нэг хамт мамт аваагүй. Одоо тийм байхгүй шүү дээ. Хэдүүлээ ойлголцсон бид нар хамтраад ажиллажсэн манай намын дарга байсан ерөнхий сайд хийжсэн гүн энэ байтга зовлон ойлгоно. За нисхийн байшин чинь одоо би минут тусчих. Тэгтээ би өчтөр сонслоо. Би бид нар нэг юм мэддэг тийм мэрэгэн жараханууд биш шүү дээ. Хайжил байна. Арга хайжил. Нэг хэдэн байшин ингээ барьчлаа. Одоо яаж хүмүүс төхи хинд өхи. Одоо ингээ баахан цодоо өсчихсэн. Би хорн чи хорн гэ. Тэгээ өчтөр би туурхын туршлага сонссон чинь суглаадуулдаг юм байна нэгдүгээр. Нэгдүгээр суглаадуулдаг юм байна. Суглаадуулчихдаг юм байна. Одоо тийм болов. Хоёрдугаарт тэр байшин шууд зардаг юм байна. Ойлгож байна уу? Урт хугацааны зээлээр өгчөд зээлээ төлөхийн хэрээр нь зээлээ төлөөд магадгүй 20 жилийн дараа яхаар нь тэр хүний өмч болно. Одоо манайх чинь бол өнөөдөр шууд мөнгөөр зодж аваа. Мөнгөөр худалдаад авчих гэдэг нь шүү дээ. Шууд мөнгөөр худалдаад авчихаар ямар зовлон үсэт байх вэ гэхээр алтууг өнөөдөр гүйж хагаад арын хаалгаж байгаа сая 200 мянгаар авчиад маргааш нь сая 500 мянгаар зарчаад гарчих шүү дээ. Болохгүй шүү дээ. Тэгэхээр бид нэр тэр тухай бодоогүй. Яг тэр нэг сая 200 орчим тохирсан байх би яг яаж тоог нь мэдэхгүй. А тэгвэл наа сая 200 ч одоо та авангуутад маргааш цараа сая 500 болгоо шүү дээ. Үнэн бүтэстэй би үнэн л амьдрал ярьж байгаа. Тэгэхээр тэгүүлэхгүй байх арга хайж юм бид нэр. Тэгүүлэхгүй арга нь олчлоо да дуурхууд хийцэн юм байна. Тэгэхээр таныг заавал өнөөдөр шууд төлгөхгүй таныг хооронд чинь хэрэлдэд байвал суглаадуул чинь. Тэгэд авсан нөхөр нь тэр байрныхаа мөнгийг төлөөд явна. Тэгтээ тэр хүний өмчин дэр бичгдэхгүй. Төлөө дуусгаар чинь төлөн жилийн дараа өөрөө чи өмч болно. Тэр хооронд нөгөө Тоскин төр хорон сусны корпораци өмч байж лээ. Тэр хооронд та янз бүрийн болоо төлөхгүй бол та болоороо байрнаас гарч болно. Бид нэр байраа. Ингээд зөв механизмээр ажиллая. Эний чинь бас нилэн ярьж өчгдөрч нэгэг үлдээ зүгээр их жил гаруй ярьж байгаа нь ийм юм руу явж байгаа шүү гэдэг хэлий. Тийм учраас тайван амгалан байж болно. Цаашдаа бид нар аймагт дээр очно бол орон сууц барих гэж байна. Тэг яаж зөв явах вэ? Бид нар хоёр туршлага судалсан. А Туркийн Токи гэдэг юм байна. Манай Тоскиг. А юунд болохоор Сингапур толхолоор ямар юм бэлээ? Development Housing and Development Board гэж байд юм бэ. Орон сууцны хөгжлийн зөвлөл. Тэгээ бид нар одоо юу байгуулж байгаа нь гэхлээр Тоск байгуулсан. Тэгвэл барилгын яам. Тэгээ нийслэл аймаг гэдэг ингэсэн учраас бид нар үндэсний тим орон сууцчлах хороо байгуулж. Тэгээ тэр хороон дээр энэ асуудлууд ашиг. За баярлалаа.